1, go. Book. Close your I got secret. No, you got one. Лабубу задлана. За. Hi. Сайн уу найзуудаа, welcome back. Тэгээд өнөөдөр болно штэ. Лабубу задлана. Лабубугээ задалцгаая. Ba ba ba. Oh my gosh. Холж байгаа. Энэ blind box. Blind box байгаа учраас холж байгаа. За, 3 2 1 1, go. Go. Yay! За, аль алийг авмаар байна гэж хэлчих үү? Эке энэнээс алийг авмаар байна? Энийг авмаар байгаа юм уу? Энэ нь аймар secret шүү дээ. Аймар rare. Энийг нь авна гэнэ. ингээ secret гэсэн. Энэ нь probably rare юм байх. Байгаасай гэж. Би олон штэ. Би энэ ягаан энэ эсвэл бол би энэ гоё ингээд ийм mix colors энэ авмаар. Энэ байгаасай гэж бодож байна уу? За, энэ л Би loyalty авмаар байна. Аа, би бас loyalty авмаар байсан шүү. Харуулаарай минийхүү ингээд loyalty. Би loyalty or love авмаар байсан. За, энэ л тэрийг авмаар байна. За, би болохоор би энэ luck гэдэг энэ purple өнгөтэй ягаан чернил ягаан өнгөтэй энийг нь авмаар байна. First. За, эк за. Эк. Би задлаа гэж. Би задлаа. Do you need help? No. Okay. За, онгойлгоорой. Open. Close your eyes. Okay, close your eyes. Take it out. Oh! Which one did he get? Эрхлэн энэ pure coconut juice-ийг авсан. Чи дуртай нь уу? Yeah. You love it? Yeah. Say, "I love it. Thank you, Yeah. mommy." Thank you, mommy. Uncle нь авчирч юм өгсөн. байна штэ. Keychain. Хөөе, uncle авчирч өгсөн LA-ээс тий тэрийг хэлэхээ мартсан байна штэ. Uncle нь LA явчаа тэгээд Лос Анжелесаас энийг эднэрийг дүү нартаа авчирч өгсөн байхгүй юу? Oh, uncle is the best. Thank you. Thank you, uncle. Тийш харж байгаад хэлээч. Thank you. За, За, энэ одоо энэ л. энэ л гэнэ. Ээж арай. Ээж та жоохон. Ээж арай. Ээж энийг ингэ тий. Ингэж. За. Ямар муухай задалт юм бэ? Уучлаарай. Яй. Оо, за. За, close your eyes and open it like this. За, тэг нүдээ анжаагаад онгойлго. Энэ шүү дээ, энэ шүү дээ. Онгойлгодог юм энэ шүү дээ. Okay, three, two, one. Don't open your eyes. No. Open your eyes. You got the one you wanted. Тийм биш дээ. Энэрлийн хүсэж байсан мөн үү? Мм. Гоё харуулал та Энэрлээ. Ah, look. Энэрэл. It's luck. Look. Close your eyes. Энэрэл энийг авсан байна. Юу юм наа чинь? I don't know. За. За тэгвэл одоо би үзэх үү? Yeah. Close your eyes. Okay. Now. Open by yourself, За, би одоо mommy. задлаа шүү манайхаа. Okay. Close your eyes. 1 2 3. Ямар өнгө юм бэ? Авч байгаа. Тэгээд одоо нэ. Now open your eyes, mommy. Оо, You got hope. Hope. Хөөрхөн юм байна штэ цэнхэр өнгөтэй. Тэ? That's so pretty. Хай хай яа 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 яа. Your eyes. За би За, одоо Нинжингийн ямар өнгө байгаа болоо? Close your eyes. Ямар өнгө байгаа болоо? Secret. Secret. I think, oh, this is secret. There's a secret one. I hope I get the secret one. Get it. Okay. Я. Нэг, хоёр, гурав, એક. You got the window. I got secret. No, you got one. Secret. Oh, bruh. Oh. Luck нөгөө миний авмаар байсан нь юм биш үү те? Вау. No, this is the secret one. Аа, тийм байна. Oh. Bruh. Аймар баярлалаа шүү дээ. За. Энэ ямар хөөрхөн. Гэхдээ энэ хөөрхөн биш үү? Чи салих уу? Nah. Үгүй юу. За. За ингээд сайхан лабубунуудтай боллоо. Чиний. Bruh, I was so happy. Мэ энэрлэх. Oh, it's the feet thing. See? That's the feet thing. Вау, ямар хөөрхөн. What? Хэнийх тийм хөлн юм байгаа. Бүгдээрээ. Stop Үгүй, it. минийхт тийм юм байхгүй. Хоёр. Миний хөлн тийм биш. Хар даа хөлөндөө ийм юмтай юм биш тийм. Хөлөндөө ийм юмтай байх хэрэгтэй юм биш. Нинжингийн харуул даа чи. Энэ хараа. Ингээ нинжингийн аль хөл нь энэ. Би тэгэхэд лабубунуудаа нэр өглөө. Одоо тэгээд та нар сонсоод өгөөрэй. За чи. Байж эке. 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 Энэ чиний энэ стичийн нэрийг хэн гэдэг? Ямар нэр өгсөн бэлээ? Coco. Coco. Коко гэдэг нэр өгсөн байна. За нинжингийн Oh, би дараа нь. Аа за. Энэ энэрлийн лабубуны нэр нь хэн билээ? Миний лабубу нэр Sunset. Аа. Яг гоё юм sunset шиг нэрээ sunset-ийг санагдуулж байна те. I love Нар жаргаж байгаа үеийн. Тэ? Нар жаргаж байгаа юм шиг sunset. За минийх болохоор миний лабубу болохоор ийм цэнхэр нүдтэй. Тэгээ нүдийг харахаар нүд нь ийм What? Not again. Нүдийг харахаар нүд нь ийм далай шиг харагдаад байгаа байхгүй юу. Тийм болохоор би ocean гэж нэр өглөө. Далай ocean. Okay. Минийх ингээ гоё ингээ purple өнгө шиг ингээ нүдтэй тэгээ бараг mostly purple. Барьж байгаарай. Тэгээд би ингээд ингэж бодоод байгаа юу? Lavender эсвэл violet. Яг тэр хоёр хоёулаа purple гэдэгтэй ингээд бас нэр шиг. Тэгээд comment decide хийгээрэй. Тэгээ би энийг нэрлэнэ. Lavender эсвэл violet. Ойлгохгүй шүү дээ. За би орчуулж өгье зэ. Нинжингийн лабубу болохоор ийм чернилийн ягаан, нийл ягаан өнгөтэй байгаа учраас lavender гэд цэцэг байдаг штэ. Аль эсвэл violet гэж нэрлэх үү? Violet гэдэг нь бас ийм чернилийн ягааныг хэлж байгаа юм уу те? Гэнэ. Тэгээд аль нэрийг сонгохоо нинжин сонгож чадахгүй байгаа учраас та нар нинжинд туслаад comment хэсэгт violet уу эсвэл lavender уу аль нэгийг сонгоод түүний лабубунд нэр өгөөрэй. Та бид нарыг зарим бичлэгний доор комментоор лабубу задлаач гэж хэд хэдэн удаа тийм коммент харсан те. Хэд хэдэн удаа тийм коммент харсан. Тэгээ лабубу задланаа гэж бодоо яваад байсан чинь харин өнөөдөр задлах өдөр байлаа. Тэгээд бүгдээрээ өөр өөрийн гэсэн лабубутай боллоо. Yay! Yay! Thank you, uncle. Thank you, uncle. За тэгээд энэ хүрээд өнөөдрийнхөө бичлэгээ дуусгаж байна. Дараагийнхаа Roblox видео болон влогуудаар уулзцгаая. Тэ? Yeah. Уулзцгаая. Түр Bye. Bye. Bro, you're blocking mine. Bye. Bye.